Ханиад камерын дэвшлэнд өрцөн үед Кагоцэл бидний туслахаар ирлээ. Өвчин их болон хожуу альч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стейшнсний бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоцэл. Та энгийн цагаан будаа эзсэрлээ нү? Тэгвэл энгийн цагаан будааг илүү тижээллэг, илүү амттай болгох энэхүү бүтээгдэхүүнийг санал болгож байна. Япон улсад үйлдвэрлэсэн энэ Үйлчилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel. За үзэгч та бүхэнд өрөө мэндийг хүргэе. 2018 оны 11-р сарын 15-ны өдрийн пүрэв гараг. Улаанбаатар хотод 2018 цаг тиг 2 минут болсон. ТV телевизийн 1-р сувг радио FM 103.6 дэлгүүрүүд хамтарч Монгол комментиг орон дээр хүрэхэд бэлэн байна. ТVс Mongolia пэйжид лайк дараад нэгдээд ороод ирээрэй. Энэ цаг мөчөөс та бүдгийн сонсогдлыг нэвтрүүлгийн үргэлжлэх хугацаанд цензургүй дамжуулахад бэлэн байна гэдгийг тодотгоё. За ерөнхийдөө яригдж байгаа нийгэмд одоо гол асуудал болж анхаарлын төвд байж байгаа сэдвүүдийг үзэгч таандахгүй мэдж байгаа. За сүүлийн үед бол улс төрийн нөхцөл байдал нэлээд халах шинжтэй. За тэр дундаа төрийн эрх баригч улс төрийн уган хүчин Монгол Ардын нам дотор өрнөж байгаа энэ дотоод тэмцэл асуудал бол нэлээд хурцтмал өнгө аястай байгаа. За өнөөдөр бол бас энэ иргэнд хэд хэдэн мэдээллүүд бас шинээр гэж хэлж болдго юм уу? Юу гэдгийг иймэрхүү хандлагаар нийтэд хурж эхэлж байна. За жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн эргэн тойронд болж байгаа процедур улам цаашаага нөө үзүүргүй утас мэтэр хөвөрж байна доо. За зарим нэгэн сайн ах нарыг бас өнөөдөр Монголын ард түмэн таньж мэдэж эхэлж байгаа шиг байна. За өнөөдөр гол сэдв төрийн 3 өндөрлөгтөө холбоотой байлаа. За Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд бол жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн зээл за бусад одоо сангуудаас зээл тусламжийг авсан өөрийнхөө эргэн тойрны зөвлөх туслах одоо хэвлэлийн төлөөлөгчийн албан тушаалыг хашиж ирсэн улсуудаа бол үүрэгт ажилласан чөлөөллөө. За зарим нь бол өөрсдөө сайн дураараа хүсэлтээ гаргаад ажил албанаасаа бууж явах шиг байна. Гэтэл өнөөдөр бас энэ мэдээлэлтэй зэрэгцээд ерөнхийлөгчийн тамгын газрын даргатай нь холбоотой бас ийм асуудал гараад ирлээ. За энэ хүрээнд бас ямархуу зүйлс цаашаа яаж яригдахыг мэдэхгүй байна. За мөн араас нь Монгол улсын их хурлын даргатай холбоотой цензургүй сурвалжлагын баг 20 тэрбум төгрөгийн зээлийг Монгол улсын банкнаас 1 хоногийн дотор гаргаж хятадын компаниар дамжуулаад 2017 оны ерөнхийлөгчийн сонгуульд зарцуулсан байж болох тухай ийм нэвтрүүлгийг нийтэд хүргэлээ. За энэ мэдээлэлтэй холбогдуулаад их хурлын дарга бол албан тайлбар гаргасан байсан. Их хурлын дарга их хурлын ажлын албанаас нь бол нийтэд мэдээлэл хүргүүлсэн байна лээ. За ерөнхий сайд бас өнөөдөр зарим нэг шийдвэр захирамжуудыг гаргасан. За иймэрхүү ер нь бол төрийн 3 өндөрлөг бол өнөөдөр олонний анхаарлын төвд байсан өдөр гэж хэлж болохоор байна. За ерөнхий сайд Монгол Ардын намын даргын хувьд бол өдөр төгс үйлдэл шийдвэр гаргасан. За өдөр төгс үйлдлийн шийдвэрийг бас намын бүлэг нь авч хэлэлцээд улсын их хуралдах Монгол Ардын намын бүлэг дарга огцруулсан чөлөөлсөн. За өнөөдөр бол орных нь хүмүүнийг тохон томиллоо гэсэн ийм мэдээлэл явж байна. За олон үйл явдал байна. Олон үйл явдал уу? Төрийн орон дотор ч нөгөө гишүүдийн гүгүүд өгдөг учраас тайлагдаж гишүүд одоо 50 алхах юм боломжтой болж байгаа шиг болж байна. Яг коридорд яриа авахыг хоригдж байгаа юм шийдвэр гараад ирж байна. Тий. Нөгөө иргэдийн мэдээлэл авах хэрэгчлөө нэг талаар бас бомб үзүүлдэг. Гишүүд зөвхөн хүссэн үедээ л яриа өгнө. Тий. Хүсэг багт нэрээ бол шууд үнэмлэхийг хураачих юм билээ шүү дээ. За ийм их асуудал байна. За ураг хэлчих. Тэгье. Монгол комментэд нэгдэцгээе. Лайв яач юу? За одоо нэг. За нэгдэх байгаа. Би ярьж л ах уу ямар ярихаас залахгүй шийдэх шиг. За хэд хэдэн мэдээлэлүүд байна. Нин тэргуунд улсын хурлд Монгол Ардын намын бүлгийн дарга томилогдсон бүлгийн даргаар улсын хурлын гишүүн тогтох сүрэнг томилсон ийм мэдээллийг зариг цэгмийн сайт нийт хүргэлээ. Тогтох сүрэн бол улсын хурлд анх удаага сонгогдсон гишүүн. За Өвөр хангай аймгийн засаг даргаар ажиллаж байсан байх тийм үү? За улсын хурлд дах Монгол Ардын намын бүлэгт бол нэг зүйл дутагдж байгаа. За ажлын арга туршлага олон жил сонгогдсон сонгогдоогүй гэхээс илүүтэй за парламентод байгаа олонхын бүлгийн
гишүүдийн эв нэгдлийг бас эрхэмлэн хангах тал дээр их хичээл зүтгэл гаргаж ажиллаараа гэдэг ийм үүрэг чиглэлийг намын нөхд өгж байгаа шүү. За тогтгосрон даргын хувьд бол бүлгийн даргын ажлыг аваад за хамгийн энэ тэргуунд одоо баримталж ажиллах зүйл маань энэ байх болно гэсэн ийм зүйлийг бас хэлж ярьсан юм билэ. За Монгол Ардын нам бол бүлэг нь албан ёсоор дарахтаа боллоо. Тэгээ энэ мэдээллийг зариг цэгмийн сайд нийт хүргэсэн товч зүйл мэдээллүүдийг дуулгаад явж байгаа. За ардчилсан нам засаг огцруулахад оролцохгүй гэдгийг мэдгдсэн. Огцруулахад оролцохгүй. Энэ нь юу гэсэн үг юм гэхээр зэрэг их хурлын даргыг чинь огцруулахад ч гэсэн бас оролцохгүй гэсэн. Наад нам дотор болж байгаа процедур нам доторх зодооно өөрсдөө л хий. Өөрөөр хэлэх юм бол хайна хаглах энэ тэмцэл чинь ардчилсан нам оролцохгүй гэдэг ийм зүйлийг албан ёсоор ардчилсан намын дарга мэдгэл болгоод нийт түргчлээ. За яг энд бас тийм учир ойлгогдох, үл ойлгогдох нөхцөл байдлууд үүсэж байгаа юм. Ардчилсан намын дарга засаг огцруулах зодоонд ч оролцохгүй гэдгээ мэдэгдээд байж тал энэ мэдэгдлийн нэг юм л та. Мэдэгдлээс юусоо хэдхэн хормын дараа улсыг хурлдах ардчилсан намын бүлгийн дарга нь бол бид засгийн газрыг огцруулах байр суурин дээр хിവэр байгаа гэдэг ийм зүйлийг ярьсан. За ардчилсан намын мэдэгдэлд болохоор утга ийм зүйл байна. Ардчилсан нам иргэдийн боломжийг хулгайлсан болон төрийн албыг худалдсан эрх баригчдын аль нэг бүлэглэлийн талд орохгүй. Гагцхүү иргэдийнхээ эрх ашгийг хамгаалж хулгай хийсэн гэмт бүлэглэлүүдэд хариуцлага тооцох асуудал дээр хатуу зарчмын байр суурь баримтлана. Үүгээр мэдгэж байна. 2016 оны ээлжид сонгуулиар 65 судал авсан эрх баригчид Монголын төрийг судруулж гэмт бүлэглэлд хуваагдсан тэмцэлдэж буй энэ бужигнаад ардчилсан нам аливаа этгээдийн яваргүй улс төрд автахгүй гэдгийг хариуцлагатайгаар мэдэгдэв. Улс орны эдийн засгийн байдал тогтворгүй, иргэдийн бодит орлого нь валютын ханш шатхуун болон бусад өргөн хэрэглээний барааны үнийн өсөлтөд шалтгаалж өдөр их бүр унж байгаа энэ цаг үед 2016 оны сонгуулийн амлалт болон иргэд сонгогчдын өмнө хүлээсэн үргээ биелүүлж Монгол төрийг судруулж байгаа хэрүүл маргаанаа цэгцлэж мөрийн хөтөлбөрөө дүгнүүлэхэд үлдэж буй богино хугацааг ухамсарлан ажиллахыг эрх баригчдаас шаардж байна. Ардчилсан нам. Утганы юусэн юм жижигхэн мэдээлэл гарсан. Эрх баригчдын энэ мэт ийм улс төрийн хувийн үйлдэлүүд нь бид оролцохгүй гэсэн. За ардчилсан нам засаг огцруулах үйл ажиллагаанд оролцохгүй гэдэг. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр албан ёсоор засгийн газрыг огцруулах энэ үйл ажиллагаанаас ардчилсан нам нэрээ татчихлаа. Тэгэхээр ч одоо улсын хурал дээр ерөөсөө 64 гишүүн л одоо хувь заяага шийднэ гэсэн. Хувь заяага өнөөдөр за яг ингээд ардчилсан нам нэр татсны дараагаар ямар мэдээлэл явсан гэхээр мэдээ цэгийн сайт дээр байгаа. Би бас үзэгчдийг танилцах гэж бодож байна. Энэ засгийн газрыг огцруулах бичигт ямар гишүүд гарын үсэг зурсан бэ гэдгийг урьдчилсан байдлаар албан их сурвалжаас мэдээ цэгийн аваад нийт түргсэн байсан. Одоогийн байдлаар засгийн газрыг огцруулах бичигт 17 гишүүн гарын үсэг зурсан байгаа гэж байна. Ингээд 26 гэж тооцож ирсэн байна. 26 гэдэг тоо яваад байсан шүү дээ. Энэ 17 дээр ардчилсан намын 9 гишүүнд нэмэгдээдсэн юм байна л да. Тэгээд 9 гишүүн нэмэгдээд 26 гэдэг тоо явж ирснээс бол ардчилсан нам албан ёсоор нэрээ татчихлаа шүү дээ. Одоо засгийн газрыг огцруулъя гэж байгаа 17 гишүүн бол энэ гишүүд. За их сурвалжийн би мэдээ цэг юм байна гэд энэ их сурвалжаас нь хэллээ шүү. За хаян хэрва, ундра, амар заяа, мөнх оргил, инх хамгаалан ил. Оюун хорол, бэлэгт, мөнх цэцэг, дэлгэр сайхан саран чимэг, оюун дээр баатар бэлэг тэмүүлэн бүх мөнх бат, жэ мөнх бат, гамболд, ундрмаа, жэ бат эрдэнэ гэсэн ийм 17 гишүүн гарын үсэг зурсан гэсэн ийм албан их сурвалжийн мэдээлэл байгаа гэж байна. За танхимд нь ажиллаж исэн хүн бий явж байна. Тий, танхимд нь ажиллаж исэн хүн Бат Эрдэнэ сайд явж байна. За энэ ч тэгээ сонин сонин хүмүүс байна. Тэгээ мөнх бат гэдэг чинь бас нэлээд тий хорсолтойгоор ярьж исэн та тухайн үед засгийн газар солигдож явах үед. За энэ 17 гишүүн бол яг одоогоор Монгол засгийн газрыг огцруулах бичигт гарын үсэг зурсан гэсэн ийм албан бус мэдээлэл байна. За энийг бол мэдээ цэгийн сайт нийт түргсэн байна лээ. За ингээд энэний араас бас ямар хуу нөхцөл байдлууд явах вэ гэхээр за сая бол тэр 17 гишүүн дотор улсын хурлын гишүүн оюун дээр нэр явж штэ. Оюун дээр гишүүнээс хэвлэлийн байгууллагын ажилтнууд тайлбарыг авсан. Та яг гарын үсэг зурсан юм уу? Бид аль болох баталгаатай мэдээллийг л үзэгчдэд хүргэх гэж хичээж штэ. Сэтгүүлч мэдээллийн байгууллагын ажилтнууд. Тэгээ парламентын сэтгүүлчдээ ингэж харьцдаг ус. Одоо сүүлийн үеийн төрийн ордонд нэг юм багвын стайл гэдэг нэг юм дэлгэрэл. Ерөөсө юу ч хэлдэггүй, юу ч дуурдаггүй ийм хэлбэр модонд ороод энэ юу ч хэлэхгүй. Ярихгүй. Гарын үсэг зурсан уу?
Байхгүй. Засгийн газрыг огцруулах шаардлага байгаа юу? Байхгүй. Ямар ч хариулт. Ерөөсөө яг нэг багундгаа нэг сая нөгөө нийслэлийн Монгол Ардын намын хурал дээр яг тэгсэн шүү дээ. Яг тэр стил чинь төрийн ордонд илэрч байна. Ингээд одоо манай гişүүд юу ч дуурхай байсан. Дуурал буруу дуурдаг. За одоо яасан? Өөрсдийгөө хамгаалах алхмаа ишиг хийнэ. Ингээд ирэхээр хэцүү нөхцөл байдал үүсэж штэ. За оюун дээр гişүүн бол юу ч хэлдэггүй яваа. Одоо яасан гэсэн чинь их хурлын тамгын газар гомдол гаргасан. Ямар гомдол гарах вэ гэхээр энэ парламент сурвалжилж байгаа сэтгүүлчдийгээ хүсээгүй байхад битгий ярилцлага авахулаад байгаа чи. Хаа хамаагүй битгий дагуулж явуулаад бай. Тогтсон цэг дээрээс л яриа ав. Үгүй бол болиулаач гэдэг ийм 15 он батлагдсан журмыг шинжлэн сэргээж их хурлын тамгын газар гомдол гаргасан байна. За ингээд их хурлын тамгын газраас сэтгүүлчдэд бол ямар шаардлага тавьсан гэхээр их хурлын гишүүд хүсээгүй байхад та нар ярилцлага авч болохгүй. Тэгээд хүсэхгүй сэдвээр нь яриулж болохгүй. Ингэх юм бол төрийн ордонд сурвалжлага мэдээлэл бэлтгэх эрхийг чинь цуцлана. Парламентын сэтгүүлчид чинь үнэмлэхийг хураана. Өөрөөр хэлэх юм бол гишүүдээс жидүүг яриулж болохгүй. Тэгээд тогтсон цэг нь энэлтэй одоо энэ заргийн өнрөө зогсож байна. Энэ цэг багхгүй. Энэ цэг дээр лавна. Тэгээд яг хэлэх гэсэн үгийг л хэлүүлнэ. илүү дутуу асуулж болохгүй. Бид тэгвэл сурвалжиж. Гэхдээ одоо чи ингэ боддоо пүүжээ. Энэ жидүү яаж илэрсэн? Энийг яг хин гэдэг гişүн энэ яг товлсон цэг дээр очиж зогсож байгаад өөрийнхөө сайн дураар найзуудаа манай авгаа энэ жидүүгээс зээл авсан юм бэ гэдгийг хэлсэн юм бэ. Араас нь гүүж хөөцөлдөж ярихгүй шүү дээ чи ийм асуудлаа. Сэтгүүлч хэний эрх ашигын төлөө явдаг юм бэ? Өөртөө хэрэгтэй асуулт асууд юм уу? Энийг юус бодож ойлгох. Улсын хурлын гишүүд тамгын газрын удирдлагууд албан өрөөндөө ярилцлага өгөхөөс бусад тохиолдолд хэл мэдээллийн ажилт нь улсын хурлын үйл ажиллагаатай холбоотой аливаа ярилцлага мэдээллийг авахдаа энэ журмын 3-ын 4 заасны дагуу цэгийн заавал тогтсон цэгээс бусад газарт ярилцлага авсан хэвлэл мэдээллийн байгууллагын үнэмлэхийг хураан авч сурвалжлах эрхийг цуцлана гэж зочсон байна. Ямар ч амьдралд нийцэхгүй журам байгаа зүсгчтэй та бүхэн мэдэж байна уу? Тодруулах юм бол одоо зарим улсын хурлын гишүүд зээл авчихад та зээл авсан байна. Таны эхнэр авсан байна. Таны дүү авсан байна. Таны хамаарал бүхийг халаан авсан байж гişүнэ. Хоёул ийшээ яваад тэр авсан зээлийн тухай ярья гэх юм бол энэ цэгүүд дээрээ дагаад бид нарыг очиод дагаж очиод ярилцлага өгдөг төрийн төшөө байх уу? Та бүхэн харж байгаа өнгөрсөн хугацаанд хангалттай л цухтааж байгаа шүү дээ биднээс. Ингээд сэтгүүлчд яг вөхөр аргаа бараад парламентын сэтгүүлчд одоо нэг 40 гаруй сэтгүүлч гарын үсгээ зурж өгч байгаа юм. Энэ журмаа болиулж өгөөч. Энэ тэгэд эрх ашигын цаана ойлгохгүй юм л. Эднэрийн амнаас гаргасан үгийг сэтгүүлч өөртөө хэрэгтэй байдлаар ашигладаг юм гэдгийг юусоо ойлгохгүй. Иргэд мэдэх хэрэгтэй байхгүй юу? Ингэж асууж шалжиж ийм нөхцөл байдалтай болгож бид нар энэ асуудлыг чинь мэдэж байгаа шүү дээ. Өнөөдөр жижиг дундтай холбоотой дараагийн супер гишүүн гарч ирсэн. Амар их гарч ирсэн шүү дээ. Одоо энийг харуулъя. Чи энд байгаа. Энэ. За улсын хурлын гишүүн Наранхүү төрсөн дүүн жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас зээл авсан. Тэрбум төгрөгийн зээл авсан. Одоо бол ерөөсөө эргээд олон нийт рүү бод үндсэндээ баг базаж эхэлж шүү дээ. Би үзэгчдэд тайлбарыг сонсгоо. Танаа дүү тэгээд зээлээ төлсөн үү? Хэзээ төлөх юм? Би төлөөд өгчнөө. За хэрвээ тийм би хэлсэн. Захан тэгээд нэмээд 2 тэрбум төгрөг өгчөө. Наад төслөө хий. Наад чинь жилдээ Монгол улсад 2-3 тэрбум төгрөгийн ашиг оруулах юм байна. Тийм учраас ахын дэмжээд өгөө. Хүүгөө өгөө гэж хэлсэн байна. За яа тийм учраас тайван байцгаа. Тэгээд амнаас өөрөө дүүгээ дэмжихгүй ягаад жижиг дунд үйлдвэрлэгчдийн мөнгнөөс хурсан. Хүн айлаас ирэхээс авдрах гэдэг чинь хажуудаа ямар эрдэнэ байгааг хүн анзаардгүй шүү дээ. Өөрийнхөө дүү болохоор шийдэж чадах юм уу гэсэн нүдээр л ер нь юмыг хардаг. Тийм учраас бол жоохон анхааралтай хийх гэж байгаа юм үзлээ. Тэгээд ер нь дэгдэг шүү дээ. Хүн чинь дүү мөөгөө болохоор байж хичээл шал танихгүй бүхтэж юм уу шал өөр тусламж үзүүлэл явдаг шүү дээ.
Тэг бид нэг ийм гişүүд зүгээр юу гэж бодож чинь үзэгчтэй байна. Та нар 50 байцгаа гэж загнаад байгаа одоо хүмүүс. Зүгээрээ тэг би төлөөд өгч нүгөө та төлж өгөх байсан юм бол яах гэж ихнээс авахгүйсэн. За айлаас ирэхээр автраа уух гэж дэрэгт хэрднээ таньсангүйч гэж хийж тоо. Зүгээр би харин дээрээс нь 2 тэрбум төгрөг нэмээд өгчнө хүү. Гэхдээ ихнээсээ тэгээд тэр 2 тэрбум төгрөгөө өгөхгүй байсан юм бэ. Танаа дүүгийн чинь авцсан мөнгөөр тэр жижиг дунд үйлдвэрлэлийн техник тоног төхөөрөмж оруулж ирдэг энэ байгууллага чинь судалгаа гаргасан шүү дээ. Нэг их хурлын гишүүний дүүгийнх нь авсан санхүүжилтээр 60 ширхэг 60 аж ахуйн жижиг дунд үйлдвэр хөгжих боломжтой байж байгаа тоо яриад шүү дээ. Яагаад та 60 ийм үйлдвэрийн хувьцааг хулгайлцсан дүүгээ хувийнхаа 2 тэрбум төгрөгөөрөө дэмжиж болоогүй юм бэ? Тийм гой ах байж таг. Өдөө ахыгаа бүр харамсах шиг болдог. Гэхдээ ямарт нь ийм ах заяад юм бэ бүүжээ шүү. Ахыгаа тэр бомтон гэж мэдэхгүй тэгэл айлаас ирэхээр айлаас нэрээд явсан юм шүү. Айлаас ирээд. Ахыгаа ерөөсөө тэр дунд үйлдвэрлэлийг ухаад явсан юм шүү. Ч одоо бүр хошин шог цаашаа юм болж шүү. Их л юм үзэж байна даа шүү. Ийм л юм ярьж шүү. Та нар 50 бэ. Би дараад өгчнөө. Зарим нь ингээд дуурайд ах юм. Зарим нь ерөөс юу дуурахгүй. Ийм л байгаа юм. Тэгээ эдгээр шин одоо наранхуу гүшүүнийг бол яг тэр хүссэн цэгт нь аваачаад хүссэн яриаг нь хилүүлнэ гэдэг чинь баргийн сэтгүүлчд байхгүй юм байхгүй. Ингиж бүр гууж булан чахж ижил хилүүлж байгаа шүү. За ямар ч байсан наранхуу гүшүүний дүүд бол би бас хэрвээ үзчихвэл танд аль биесээр мэдээлэл хүргэе. Ах чин зээлийн чинь бол дарж өгөхөр болсон. Танд өнөөдөр гинтийн шийдвэр гаргасан байж магадгүй. Ямар ч хүүгүүгээр 2 тэрбум төгрөг зээлэхээр болдоо шүү таны төрсаах. За энэ мэдээллийг би бол яг өөрийнх нь их сурвалжаас хүргэж байгаа. Өөрийнх нь өөрөө хэлсэн. За ингээд явнаа. За өнөөдөр бас нэг асуудал яригадаад байгаа нь юу гэхээр зэрэг улсын хурлын дарга инх болттой холбоотой нэг нэвтрүүлэг цензургүй сурвалжлагын баг нийтэд хүргэсэн. Энэ нэвтрүүлэг нь бол бүрэн ихээр ингээд байж байна. Бүгд найрамдах хятад ард улсын Шинжаан Шимпа гэдэг компани 20 тэрбум төгрөг төрийн банк нэг өдрийн дотор зээл хэлбэрээр гаргасан. Энэ зээл нь одоо бүрэн төлөгдөөгүй байж байгаа 30 сая доллар зээлэх гээд явж байгаа гэсэн ийм баримтыг дэлгэсэн. За энийг бол их хурлын дарга хүлээн зөвшөөрөхгүй нэ мэдээж хүлээн зөвшөөрөхгүй л дээ. Тэгээ яасан гэхээр яг ерөнхийлөгчийн сонгуулийн болохоос 3 хоногийн өмнө ганцхан өдөр хүсэлт гаргаад энэ зээл нэг өдөр шийдэгдсэн байна. Ерөнхийлөгчийн сонгуул болохоос 3 хоногийн өмнө. Тэгээ ингэж хардах хэрэг байгаа юм л да. Сонгуул гэж санал хураахаас уу? Тэгээ санал хураахаас. Ерөнхийлөгчийн санал хураахаас 3 хоногийн өмнө явагдсан байна. Энэ цензургүй сурвалжлага үзүүлж байна. Улсын хурлын дарга Ягомбын их хурлын сонгуульд зориулсан 20 тэрбумын зээл. Төрийн банкнаас ердөө ганцхан өдрийн дотор 20 тэрбумын зээл авчээ. Бүгд найрамдах хятад ард улсын харьяалтай Шинжаан Шимпа хэмээх компани төрийн банкнаас 20 тэрбумын зээлийг өдөрт нь аваад улсын хурлын дарга Ягомбын их хурлыг 2017 оны ерөнхийлөгчийн сонгуульд зарцуулсан гэх мэдээлэл. Төрийн банк сангийн яам тэрч бүхэл Монгол банкын хэрэгт хамааралцж байна. за ингээд энэ бүр амар юм билээ л дээ. Би утгын нөгөө ихэнд нь байгаа учраас л ингээд ойлгуулчих. Баримт нь бол яг гараад ирж байгаа байхгүй. Яг ингээд он сартагаа ингэсэн ингээд. Тэгэд энэ компани дамаараа болвол улсын хурлын гишүүн асан нөгөө өдөө аж ахуйн сайд байсан Бадамж Уна гэдэг эрхэмтэй бас ямарваа нэгэн байдлаар холбогдно гэдэг сэжүүрийг хүртэл нэвтрүүлэг дээр гаргаад тавьсан байна. За ингээд ерөнхийлөгчийн сонгуулийн санал хураалт болохоос 3 хоногийн өмнө төрийн банкнаас 20 тэрбум төгрөгийн зээл гараа явчихсан. Тэгээд энийг төлөхгүй явсаар байгаад нөгөө эрсдэлтэй зээлийн нөгөө ангиллыг өөрчлөн штэ. Эрсдэлтэй зээл гэдэг ийм хэлбэр рүү оруулаад явсан чи яах вэ гэхээр энийг зээлийн ангиллыг нь өөрчилж өгөөч гэдэг хүсэлт тавьсан байна. Ингээд зээлийн ангиллаа өөрчлүүлээд эргээд 30 сая Америк доллар зээлэхээр хандчихсан. Энэ үед нь энэ цензургүй сурвалжлагын баг бол зөвхөн энэ баримтыг олж нийтэд дэлгэхийн тулд жил гарангийн хугацаа зарцуулсан байна. Яг одоо энэ хэргийн мөрөөр ороод жил гаран явсан. Энийг цензургүй сурвалжлагын тэр аль биесны пэйжээрсэн үзэгч таавхан үзээрэй. Цензургүй яриад дундуур зураас цензургүй сурвалжлах гэсэн фэйсбүүкийн пэйж байдаг. За энийг бол сошиалын үзэгчд мэдж байгаа баг. За ингэнэ. За энэ мэдээлэл явсны ард нь улсын хурлын даргын ажлын алба бол мэдээлэл гаргадаг. Хоёр талтаа би байр суурийг хүргэж байгаа шүү дээ.
За энэ нэвтрүүлгээр бүгд найрамдах хятадаар дулсан Шинжаан Шимпад замын компани төрийн банкнаас авсан гэх зээлийг улсын хурлын дарга инх болд ерөнхийлөгчийн сонгуульд зарцуулсан гэж орон үндэсгүй гүтгэлэг тарааж байгаа гэрчлэлээс зааж. За энэ нэвтрүүлэг 2017 оны 10 дугаар сард цэнзүүргүй сурвалжлага нэвтрүүлгээр цацагдсан ба харин өнөөдөр нэр бүхий пэйж хуудасуудаар явхдаа 20 тэрбум төгрөгийг инх болд сонгуульдаа зарцуулж гэсэн орон үндэсгүй илт гүтгсэн утга бүхий өгүүлбэрийг нэмж оруулж байгаа. Одоо сая нөгөө ихэнд гардаг өгүүлбэрийг хэлж байгаа. За хэвлэл мэдээллийн байгууллага хардах хэрэгтэй ч гүтгэлэг тараах хэрэггүй гэдгийг сануулъя. Энэ асуудлаар хууль хяналтын байгууллагад хандах болно. Дашрамт сангийн яам, Монгол банк, Хөгжлийн банк, Төрийн банк дээрх зээлтэй холбоотой бодит мэдээллийг олон түмэнд ил гаргах нь зүйтэй гэж үзэж байна. Улсын хурлын даргын ажлын алба. За ингээд ерөөсөө үйл явдал бүр тун эдрэгтэй юм хэлбэрлүүл явлаа л да. Гарцаагүй баримтуулга гарч байгаа юм тэнд. Энийг тэгтээ батлна гэдэг их хэцүү шүү дээ. Яг сонгуульд зарцуулсныг яаж батлах вэ? Зарцуулаагүй бас яаж батлах вэ? Ийм төвөгтэй нөхцөл байдалд орж байгаа юм л да. За тэгээд бас өнөөдөр юу болох вэ гэхээр зэрэг ерөнхийлөгч 2019 оны төсөвт бол бүхэлд нь хориг тавьчихсан. Ньюс сегмент дээр бүхэлд нь хориг тавьчихсан. Уг нь бол тэгтээ ерөнхийлөгчийн тамгын газар за ерөнхийлөгчийн хэвлэл мэдээллийн албанаас нийтэд ингээд урьдчилсан байдлаар мэдээлүүд өгөөд исэн хэсэгчилж хориг тавих тухай яригдчихсэн. Бидэнд иржсэн мэдээлэлд бол ямар ч байсан за жишээ нь маш олон нэмэлтээр орж ирсэн төсөл хөтөлбөрүүдийн санхүүжилт байсан. Энэ энийгээд ингээд цохоод хориг тавих юм байна да гэдэг ийм мэдээлэл явж ирсэн. Харин өнөөдөр их хурлын даргад бол албан ёсноор хориг тавьж байгаа бичгийг гардуулахдаа 2019 оны төсвийн тухай хууль бүхэлд нь хориг тавьж байгаа шүү гэдгийг мэдгдсэн. За ерөнхийлөгч 2019 оны төсөвд маш их алдагдaltaй төсөв батлагдж байна. Үрлэгэн зарлах өндөртөө төсөв батлагдж байна гэдэг ийм зүйлсүүдийг нь бүх одоо мэдээлэл баримтцэлтээр нь баталгаажуулаад их хурлын дарагт хүргүүлээ. За их хурлын гишүүд хоригийг хүлээж авах уу үгүй юу гэдгийг шийддэг. Ерөнхийлөгч хориг тавьчихаар хэрэгжээд явдаг гэдэг нэг ийм ойлголт иргэдэд байгаад байна. Хууль нь өөрөө тийм биш юм. Болохгүй байгаа юм. Ерөнхийлөгч болохгүй бүтэхгүй бүх асуудалтай тэмцээд санаачлагаа гаргаж болох ч энийг нь хүлээж авах уу үгүй юу гэдэг чинь нөгөө л 65-ийн нөгөө олонхын бүлгийн шийдэж байгаа асуудал болчиход байна. Иргэд юу гэж чинь гэхээр зэрэг энэ дээр хориг тавиач ерөнхийлөгчөө тэрэн дээр хориг тавиад гаач энийг болиулаач төрийн тэргүй харсаар гэж хориг тавихгүй ингээд идэг. Хориг тавьж болдог хүлээж авах асуудал нь их хурлын бүрэн эрхт байдаг юм а гэдэг зүйлийг би бас энэ мэдээлэл дээр хэлье гэж бодсон. За ерөнхийлөгч төсөвт хориг тавихтаа зэрэгцээд өнөөдөр ерөнхийлөгчийн хэвлэлийн албаны дарга бол өөрийн хүсэлтээр үүрэгт ажилласаа чөлөөлөгдөж байгаа. За цэсэн гэж ихчийг би бол ямар ч байсан ерөнхийлөгчтэй баг 10 гаруй жил ажиллаж байгаа байх та. За уулзаж уцаж энэ төр мэдэхгүй тэгтээ бол ерөнхийлөгчтэй бол 10 гаруй жил ажиллаж байгаа. Ер нь их хурлын гишүүн сайд байхаас нь бүх одоо хэвлэл мэдээллийнх нь асуудлыг хариуцаад явж исэн хүн. Тэгээ өнөөдөр арга гэрийнх нь тэр цэсэн гэдэг энэ хэвлэлийн албаныхын даргын нөхөр нь бол хөдөө аж ахуйн яамнаас зээл авсан юм билээ шүү дээ. 800 сая төгрөгийн. Тэгээ энэ зээл авсан асуудалтай хариуцлага хүлээгээд үүрэгт ажилласаа чөлөөлөгдөж байгаа. Орон тооны бус зөвлөх нь өнгөрөх өдөр үүрэгт ажилласаа чөлөөлөгдсөн. Одоо тамгын газрын дарга нь жижиг дунд үйлдвэрийн зээлтэй нэр холбогдсон ийм мэдээлэл гарч ирээд өнөөдөр сошиалоор явж байна. За зүгээр үндэслэлтэй юм уу ямар юм гэдгийг бас тэр хүн өөрөө тайлбар мэдээлэл гаргаад хэлэх бах. Надад бол яг мэдээлэл нь их сурвалжаараа ирээгүй байгаа учраас энэ асуудлыг бол орхи. За одоо тийм тохиолдолд хэрвээ үнэн байвал яах вэ гэдэг бас ноцтой байдал үүсчихэв. Ерөнхийлөгч бол ямар гин буруутай буруугүй нь баг тэр хууль шүүхийн байгууллагаараа тогтоохтоос өмнө чи нэр холбогдсон бол ёс зүйн хариуцлага хүлээгээд ажиллаас нь чөлөөлөөд нь шүү дээ. Энэ тохиолдолд одоо жидүүтэй холбогдож байгаа инкул дарга хэрвээ энэ асуудал үнэлэлтэй болвол яах вэ гэдэг маш их тийм сонирхолтой дүр зураг гарч ирж байна. Араас нь арчилсан нам бол өнөөдөр бас нэлээд асуудлууд араас гарч байна. Улсын хурлын гишүүн Санж Митов жижиг дунд үйлдвэрээс олгосон 23 тэрбум төгрөгийн зээлийн асуудал гарч ирсэн. За бүр заримд нь бүр урамшуулт хэлбэрээр олгосон ийм санхүүжилтүүд хүртэл мэдээллийн захим сайтуудаар дэлгэгдсэн. За энэ 90 News цэгийн сайт дээр байж хөрөнгө зарцуулах тухай 2013 оны 9-р сарын 19. Ингээд улсын хурлын гишүүн сайт Санж Митовын гарын үсгтээ 1 тэрбум 23 сая 1 тэрбум 230 сая төгрөгийн зээл олгосон тушаал гэдэг ингээд ийм баримтууд гараад ирдэггүй. 1-р 23 тэрбум. Тий. Ингээд энэ баримтууд гарч ирээд энэ ч зөндөө юм билий. Тэгээд яасан өнөөдөр улсын хурлын гишүүн Санж Митов энэ асуудал дээр төрийн ордонд бас мэдээлэл хийсэн. Энэ бол Монгол Ардын нам, төрийн эрх баригч намын зүгээс асуудлыг анхаарлын төвөөс холдуулах гэсэн
гал намж явах гэсэн гүтгэлэг байна гэдэг ийм зүйлийг ярьсан. Одоо ерөөсө гарч ирж байгаа баримт болгон гүтгэлэг болчиход их төвөгтэй байна л. Бид ч үгүйцэл бодлоо чөлөөтэй хэлж болохоо байл. Дугаархаар л ерөөсө гүтгэсэн мэдээлэл. Дугаараар гаргаж исэн мэдээллүүдийг ингээ харж ахлаар өмнөх засгийн газараас эхлэлтэй болоод харагдчихсан тийм. Харин тийм. Эрдэнэт гэдэг хүн сэргэлэн гэж сайд ажил дүрийн сайд байх та. Сэргэлэн гэж сайд байх та. За тэгвэл санаж мэдгүй чинь өмнө нь бүр Эрдэнэтийн өмнөх засгийн газарт ажиллаж исэн хүн билж таарж байгаа шүү дээ. Харин тийм. Тэгэхээр энэ жидүүгийн самраан гэдэг чи яг бүр хаанаас эхэлсэн юу юм бэ гэдэг зүйлийг жоохон ухаж үзмээр юм л болж юм л т. За ингээд алаан явнаа. Янз янзын нөхцөл байдлууд үүснэ. За олон нийт яах вэ гэхээр энд ч бас үнэлт өгүүлтийг өгч байгаа юм л да. За өнөөдөр шинчилсэн судалгаа гарч ирнэ. Судалгаа гарч ирсэн яасан гэхээр уг нь бол нөгөө нийгэмд их муухай харагдаад байгаа хүн чинь энэ Монгол Ардын намын дараа хүрсэх юм шүү дээ. За яригадаад байгаагаар бол хандлагаар хамгийн зөв рүү яваад байгаа нь болохоор зэрэг улсын хурлын дараа инх болд байгаад байна. За нийгэмд авчиж өгж байгаа мессеж нь бол тэр мессеж одоо хаанаас яаж өсөлтөө мэдэхгүй. Гэтэл олон нийт бас дүгнэлтээ өгдөг юм байна л да. Өнөөдөр Австрийн нөгөө параметр МЕК-ийн судалгаа дахиад шинжилгээтэй гарсан юмсан 11 сарын. Сүүлийн 3 хоногийн дотор Монгол Улсын ерөнхий сайд Монгол Ардын намын дараа хөрсөхгүй рейтинг маш огцом өссөн ийм дүр зураг гарч байна. За одоо ингээд алуулах биз. Таяр баг нэг хүнийг дэмжиж алж чинь ялдагж чинь гэдэг. Бага нөхцөл байдлыг үзээл гэж харуулж байгаа. Юус 3 хоногийн дотор 4.55 байж байгаа 5.9 болтол өссөн байна. 3 хоногийн дотор буюу өчигдөр өнөөдөр уржигдэр гоо. Наад чи өдрөөр нь гаргасан юм. Тийм байлээ. Ингээд бүр хоногоор ингээ гаргачихсан. МЕК-ийн судалгаа байхгүй. 11 сарынх нь. Тэгэд энэ өмнөх засгийн газрын тэргүүнүүдийн яг энэ цаг үед байсан рейтингтэй харьцуулсан юм судалгаа гардаг юм. За МЕК бол уг нь Австрийн нам эвслээс хамааралгүй одоо цорын ганцлал итгэж болох судалгааны байгууллага гээд байгаа юм. Мэдгүй. За ямар ч байсан би байгаа нөхцөл байдлыг бодтойгоор нь үзүүлээ. Эргээд яасан гэсэн чинь нөгөө талд нь эсэргээрээ улсын хурлын дараа инх болтын рейтинг огцон бууцсан юм үзүүлэлт гарч байгаа. Энэ 3 хоногийн дотор. Тэгэхээр иргэд юу хүсэж гин гэдэг хандлага өөрөө бас харагдаад байна уу гэдэг л зүйл байна. Одоо тэр энийг дэмжиж тэр энийг ийш тийш хийхтэй биш. Бүгд байл л дээ. Австрийн намын үйл ажиллагаанд нь үнэлт өгсөн байж гин. Тэгээ иргэд бол энэ засаг төрийг огцруулах хэсэг асуудал дээр ямар байр суурьтай байгааг нь өгсөн байж гин. Улс төрд байгаа хамгийн рейтинг өндөртэй явж байгаа хүмүүс хинхэн байна гэдгийг гаргаж ирээ харуулсан байна лээ. Үйл ажиллагаанд таалагддаггүй улс төрчд гэдэг ингээд гаргаад ирсэн. Одоо энэ жишээ нь энэ дээр харагдаж байна. Үйл ажиллагаанд таалагддаггүй улс төрчдийг гэхэд энэ судалгаа шүү. Улсын хурлын дараа Мегомбийн бол ийм рейтингээр тэргүүлсэн явж байгаа. За тэгээд энэ хаян хэрва бат зөрг гэдэг ингээд доош явчих. Ийм мэдээл болдго юм байна. За ингээд байсан өнөөдөр улсын хурлын гишүүн болд бас нэг асуудал дээр тайлбар хийсэн. Өчигдөр уржигдөр яригадаад байгаа сэдв. Улсын хурлын гишүүн болд ягаад оюутлоготой холбоотой асуудлаар ярьдаггүй вэ? Тэгээ энэ болд гишүүн бол оюутлоготой тодорхой эрх ашгаар холбогдсон хүн энэ төр гээд ингээд ийм явсан. Энэ дэр тайлбар өгчлээ. Намайг оюутлогоогоос зориудаар зайлуулсан, холдуулсан. Хэрвээ би гадаад харилцааны сайд хэвээр байсан бол тухайн үед байсан бол хизээч Дубайн гэрээ гэдгийг хийлэхгүйсэн гэдгийг өнөөдөр их хурлын энэ дээрээс хэл болд гишүүн. Энэ Дубайн гэрээ гэдгийг үзгэлэхийн зорилго байсан учраас намайг үүрэгт ажиллаас ингэж чөлөөлж ирсэн юм а гэдэг. Ийм зүйлийг ярьчих. Харин намайг юу гэж үзэж байгаа чи ойлгоход дараа дэмжсэн гэж би бол дэмжээгүй. Яг тэнд сууж хагаад тэр Дубайн гэрээ байгуулалтад би бол аль биесээр үгүй хэлж ирсэн. Дубайд Монгол улсын хувь заяа шийддэг байж таахгүй. Дубайд Монголын ийм амин чухал асуудлаар Монголын эрх ашгийг одоо зөрчнөө зөрчөөгүй гэдгийг их хурлаар танилцуулаагүй тийм гэрээ байгуулж болохгүй гэдгийг би хэлж ирсэн шүү дээ. Даваа сүрэн сайдаа. Та битгий хүний гүтгэлтэй. Би хэлж ирсэн. Би энэ өнгөрсөн чуулган энэ чуулган хоёр дээр би нийтдээ 10 гаруй удаа оюутлогын ажлын хэсэг оюутлогын асуудлыг хэлцгийг шаардсан юм байна. Даваа сүрэн сайдаа. Оюутлогын талаар би байнга байр суурь хэлж байгаа. Би Дубайн гэрээг бол эсэргүүцэж байгаа. Тэр бол Монгол улсын хувь заяа шийдэх гэрээ тэр хаавс Дубайд очиж байгуулахыг би дэмжихгүй байгаа. Тэр гэрээг намайг гадаад харилцааны сайдаас зайлуулсны дараа бол хийсэн. Хэрвээ би сайд байсан бол би хизээч Дубайн гэрээг хийхгүй байсан. Ингээд одоо бүр хизээ хаана хинт нь итгэхээ мэдэхгүй болтол тэгэл энэ Монголын улс төрчд одоо бүр тэгээд ард иргэдээ бараг хэвээр нэрэл гүлэг шиг төөрүүлж байна л. Чи өнөөдөр нэг мэдээ үзв.
Лаосын улс төрчид Монголын улс төрийн туршлага судлах гээд ирсэн байна гэдэг ингээд мэдээллийн сайт дээр мэдээлэл тавигдлаа штэ. Лаосууд Монголын улс төрчдөөс туршлага судална гэдэг ингэсэн. За мэдээ тавигдчихэ. Тэгээд ингээ баахан нөхдүүд ирж ийм хардуу царайтай нөхдүүд. Гэхдээ тэрний сэтгэгдлийг би үзэгчтэй ороод үзэрэй гэж байгаа. Үнэхээр энэ Монголын улс төрчид бол эндээс тэр мэдээний доорх сэтгэгдлийг уншаад өөрсдөө дүгнэлт хийх хэрэгтэй. Яг нөхцөл байдлыг хэлсэн байгаа юм. Дуур уншуул бүр хөгийн тийм зөндөө. За энэ Лаосууд улсаа самархан л гэж. Гэхдээ юу дутлаа гэхээр Монголын улс төрөөс судалдгийн л гэж юм. Үш наадуулаа аваа явчих арга байна уу л гэж бүр авээчэд хичээл заалгаач нэг хэсэг хугацаанд. Одоо баг эднэрээсээ салахын түүс болж эхэлж байна. Тэг ингээд ийм нөхцлөөр өдөр өнгөрдөг ийм жишгэл газар авч ил. За улс төрийн хүрээнд нэг иймэрхүү байв хөө. За сэтгэл. За би ч одоо ялгаж уншаад тань гэсэн шүүмжилж яваад байгаа. За нүр дэлгэсэн дээр байгаа. Монгол улсын за ингээд доошоо явчихж байгаа юм аа. За Давос өрнчтэй овоо гайгүй хүн гэж бодсон доо гэсэн байна. Манай Монгол улсад хэрвээ ийм дайн тулаан болвол яах юм болоо наадуул чинь Сауди Араби Йемен улсын нэг болцсон биш юм шиг л байна да гэсэн. За 1 2 дугаар ээлж хоолндоо орсон. Одоо 3 дугаар ээлж нь ард түмэн байх болноо гэж байна. За наадуул чинь амьдралыг ухаж бүгээд баригдаад ирэхээр одоо өөрсдийнхөө төлөө сэтгүүлчдээс зүгтаа гаргаа олж байхгүй да. За улсын хурлын хідэн хулгайч нөхдүүд дуур хурж хэлэх мөн үг олдохгүй юм аа. Ёстой хажууд нь байгаад нэг зохиод үстэд амаар санагдаж байна л гэсэн байна. За элбэгдэр Жимийн хот хоёрын зохион байгуулж байдаг монголчуудыг ядуу зүдүү байлгах хятадын бодлогоор явдаг боолын баг шатаар боолын гэрээ явж байгаа шүү дээ л гэсэн байна. Улсын хурл жилийн өмнө болохоо тарж Монголын ард түмэнд тусуулаач ээ л гэсэн. Булхаагаа битгий хамгаал болдох шүү мэн. Дубай гэрээ шиг Монголыг хохирсон гэрээ байхгүй шүү. Бензин юу болов хоёроо гэсэн байна. За бид нар чинь бас зээлээ төлөхгүй уучлаарай гэд уучлал гуугаад багван дистил гаргаж болохгүй юм уу л гэсэн байна. Одоо банк зээл мэлээ авах гээд ирэхэд нь одоо ингээд дугаас дүмбий суугаа. Яаж байгаа юм багван дистил. Юу ч дуурдаг. За төрийн эргэлт болвол юу болох вэ хоёроо гэсэн байна. За энэ төрийн эргэлт мэргэлт гэсэн ийм битээр урайлан дуудсан ийм юм уншиж болохгүй байгаа. Хориотой байгаа шүү дээ. Бидний нөгөө харилцаа холбооны зохицуулахороо хянаж байгаа. Ер нь бол харилцаа холбооны зохицуулахороо гэлтгүү амар хяндаг юм билээ шүү дээ. Бид л мэдэхгүй эндээ ингээл зураа сууж идэг. Тэр чинь бас амар хяналтанд байд юм билээ. Би саяхан мэдсэн. Чихтэй юм билээ гэж. Ахнараа наранхүү шиг байлтаа л гэсэн байна. За ахтай хүмүүс бол одоо наранхүү гişүүнээс жишээ авах хэрэгтэй болж байна л гэж юм л та. Базар байна одоо тэгээд хоёр тэр бомтон ахтай хүн хэрэг байд юм бол доо гэж. Тэгээд зүгээр 2-4 дөрөв өгөхгүй зээлийг чинь дарчаа дээр нь нэмээд гэж байгаа шүү дээ. Тэгээд хүүгүү гэж. Хүүгүү. За бензин юу болов Монгол улс мөхөж байна да. Нэхүүлтэй мөнх хэсгэлэн холбогдов гэсэн байна. Баг хүндийн талаар мэдээлэл байна гэсэн байна. За манайхаа энэхүү хүмүүсийн нэр алдар хүндийг бас янз бүрийн нэр хоч зүүж бичихгүй байхыг хүсье. Одоо яа уншаа явчихж байгаа шүү дээ чинь тий. Тий эн чинь олон нийтэд бас харагдаад байгаа байхгүй. За өнөөдөр нэг ноцтой мэдээлэл шийдвэр гарчлаа. Энийг үзв. Агаар бохирдуулж байгаа иргэн болгоныг 50,000-аас 1 сая хүртэл төгрөгөөр торгохоор болж байна. За энэ шийдвэр хэмжээд агаар бохирдуулж байгаа иргэн гэж агаар бохирдуулж байгаа иргэн гэдэг түүхийн нүүрс төлж байгаа. Ер нь яндангаас агаар бохирдуулах чиглэлээр ямар л одоо утаа гаргаж байгаа тэр болгон дээр хамгийн ихний тургуул 50,000 байх юм байна. Тэгээд дээшгээ сая хүртэл. Тэгээ энэ хүмүүс чинь яаж өгүүлчих юм? Мэдгүй. Одоо би бол өнөөдөр гэр хороололд торгуулахгүй айл байх юм уу гэдгийг гайхаас сууж байна. Ийм машины жолооч байх уу гэдгийг бүр гайхаас сууж байна. Амьдралд нийцсэн шийдвэр гаргал да. Ахнараа. Хангалттай аваад идээд уучлаа штэ. Эсвэл боломжийг хангаад өгч л дөө. Тэр түүхийн нүрс чинь өнөөдөр одоо гадаа бараг 9 эхэлсэн юм шиг хүүтэн болчихлоо штэ. Тэгэхэд Улаанбаатаруудад сайжруулсан шахмалт нүрсний чинь хитрхий чалга хизээ ирэх юм бэ. Хөлдөж үхэл гэдэг хууль гаргаж шít. Энэ бол надад ерөөсө хөлдөж үхээ таамар гэдэг ийм журам шиг харагдсан. Мэдээч хэмээн дээр байгаа ороод үзээр үзэх штэ. Агаар бохирдуулж байгаа иргэнийг 50,000-аас 1 сая хүртэл төгрөгөөр торгоно гэж. Иргэнийг шүү. Аж ахуй нэгжүүд бол бүр дээшээ торгуулт. Гэхдээ гэр хороололт одоо яаж амьдрах юм ч доо үнэн учир ойлгохгүй ийм нөхцөл байдал үүсчихлээ шүү дээ. Тэг дандаа торгоно, журамлна, хавчин, хяхан ийм байдлаар улс уушаа явдаг.
байнгын ард иргэдэд дарамталж, шантаажилж, ингэж сааж амьдрдаг ийм төртөө болчихлоо шүү дээ бид нар. Одоо энэ новшийн зөрчлийн хууль хардаа төсвийн орлого амар их давчлаа. Татвар төлрүүлэлт өсч бүгд дарамт төвчин чинь. Үгүй иргэдэд торгож төсвөө бүрдүүлдэг ийм улс боллоо шүү дээ бид нар. Боломж нь бүрдчихэд үнэхээр одоо юу гэдэг тэр шахмал нүүрс нь ороод ирцэн. Тэр утаагүй зуух нь үнэхээр утаагарагдгүй болцсон. Тэр гэрэл цахилгааных нь хөнгөлтөнд бодит орой хэрэгжсэн ийм үед нэг нөхөр дураараа түүхийн нүрс түлээд утаа гаргаад байгаа бол торгол доо. Одоо биднэрт ийм боломж байна уу? Та нар юу хангаж өгсөн? Хэдэн жил утаа ярьж хэдэн тэрбум төгрөг хувааж идэцгээв найзуудаа. Одоо нэг амар том шоу явах нь шүү дээ. Нэг байгууллага энэ жил агаарын бохирдлыг буруулах чиглэлээр маш том ажил хийсэн. Утаанд бид нэр мөнгө зарцуулж, утаанд төсвөөс мөнгө гаргадаг байсан бол одоо утаа улсын төсөвт мөнгө оруулдаг боллоо гэж. Ийм PR явж эхэлж байна. Үчид ийм тэнэг юм байна гэхээр чи бүр арай дэндүү. Юу ч ярмаар юм. За энэ гэр оролд амьдарч байгаа оршин суугчдыг юм төлж болохгүй. Утаа гаргаж болохгүй гэж байгаа юм байна. За тэгвэл орон сууцнд амьдарч байгаа иргэдийг яа тийм бэ гэхэлэр зэрэг энэ фэйсбүүкээр сая бас нэг холбоо саяг явуулж байна л да. За энд ингэж байна. Би 3 жил ийм үйлчлэгээтэй байна. Парны халаал 7 хонохгүй унчигдгаа. Ус орой 18 цагаас хойш сурахгүй. Хэрэглэгчд үйлчлэх төв 3 уучлаараа би ийм үйлчлэгээ авчгаад мөнгө төлсөөр байна. Ирүүлдэг нэхэмжлэх нь энэ байна. Хардаа ганц бие хүн 2 өрөө байранд ийм дүнтэй ус дулаан авсан гэхэд арай юу үгүй юу. За энэ хүн энэ хүүтийн дарга нь болохоор өрөөндөө дуудаж уулзах хэрүүл хийхээс өөр юу ч хийдэггүй. Миний өргөдөр шийдэгдэггүй яваад байна. Би хүлээгээд байна. Манай тогийг тасал гэж үүрэг өгдөг. Наадгаа өшөөж чангал гэдэг. За би тогны тооцоогоо өргүү төлчихдөг. Өөрөө тог байнга тасалж дарамтлагдаг хий юм бэ? Мончоор юм уу? Би таны өрөөнд байнга сууж явах хэрэгтэй юм уу? Өөрийгөө гуй гэж надаас шаардаж байсан. Би гуйхгүй. Ажлаа хийгээч гэсэн. Ийм юм ирж байгаа юм. Энэ яаж юм гэхээр зэрэг зөрчлийн хуулиар чинь хин нэгний айлын орон сууцыг тогийг нь очоо шууд таслах их байхгүй болсон шүү дээ. Заавал шүүхэр шийдвэр гаргуулдаг тийм тогтолцоор орцсон юм байл. Зөрчлийн хууль чинь эрх бүхий албан тушаалтанд давуу байдалтай хэрэгжиж байгаа юм. Тэгээ наадах зөрчлийн хуулийн чинь тэр тог захиралгаан хязгаарлахыг хориглосон журмын чинь дахиад эрх бүхий албан тушаалтан цуцлаа дээр нь гарсан журмаар зохицуулчихж байгаа бас. Тэгээ энэ дараа 225 мянган төгрөгийн төлбөр тооцоо гарч байгаа юм байна л да. 11 сарын 17-ны дотор төлнө. Тэгээд усныхан даралт нь одоо ерөөсөө нэг иймэрхүү. Ийм ус нь 227. Тэгээ би энэ байранда ая тухтай амьдрмаар байна. Үйлчлэгээ үзүүлээч гэхлээр зэрэг надаас гуй. Наа чин өнөөдөр нэг иргэн холбогдоод байсан тэр мөн үгүй. Бараг сүүлдээ бараг амь насанд нь занх хийлсэн байсан шүү дээ. Тэгсэн хүнээр агуулчих шүү энэ гэж. Тэр иргэн мөн үү биш үү? Мөн байна. За энийг хоёулаа илүү баримтжуулж яж бас үзэгчдэд хүргэх үү? За Баянзүрх дүүргийн цагдаагийн хэлтс өнөөдөр Монголын үндэсний бүхий холбоонд мэдээлэл хүргүүллээ. Юу гэсэн чи одоо энэ нэг бүхий өргөө тойрсон маргаана шийдэж цэгцэлж нэг талдаа гарахгүй бол найзуудаа энэ чинь төр төмний төлөө тангараг өргөцсөн цагдаагийн байгууллага хүртэл ажил үйлчлэгийг хэвээ явуулахад хүндрэл учирч эхэлдэг. Энэ бүхий өргөөгийн чинь Баянзүрх дүүргийн цагдаагийн хэлтс байнгын хамгаалаад байх чадамжгүй нөхцөл байдал хүнд болж эхэлж байна. Одоо энийг хамгаалж байгаа цагдаа чинь бид энэ бүхий өргөөгийн чинь хамгаалаад байх хууль зүйн үндэс байхгүй шүү гэдэг ийм зүйлийг хэлж мэдээлэл хүргүүлсэн байна. Ийм үндэсний бүхий холбоонд. Баянзүрх дүүрэг нийслэлийн Баянзүрх дүүрэг дэх цагдаагийн 2 дугаар хэлтс. Энэ албан бичих хүргүүлэх тухай. Ингээ үндэсний бүхий холбоонд хандсан. Юу гэхээр амь нас эрүүл мэнд байгаль экологийн тэнцвэрт байдалд шууд хохирол учруулах эрсдэлтэй болон гэмт халтлагад өртөх болцсошгүй бусад объект ачаад тэр шиг түр хугацаагаар хамгаалах чиглүүлэхтэй. Цаашдаа тус объектыг удаан хугацаагаар цагдаагийн байгууллагын хамгаалтанд байх хууль зүйн үндэслэлгүй байх тул дээрх маргаантай асуудлыг нин даруй шийдвэрлэж 18 оны 11-р сарын 14-ний өдөр хариу ирүүлнэ хүндэтгсэн цагдаагийн дарга цагдаагийн орондоо дамбий нэмгэж. Түр хугацаагаар хамгаалах л үүрэгтэй. Одоо эн чинь түр гэдэг чинь бүр бидний хувьд одоо бараг бүр хугацаа бол. Хэдэн сар ингэж байж штэ. Яагаад нэг ойлголцоод нэг талдаа гарч шулдгүй. Яагаад ингэж одоо эн чинь улс тунхагласны баярын өдрийн бас томоохон барилдаанд төлөвлөгдсөн байж байгаа. Тэгээ бүгчүүд барилдаж гин гэдэг чинь байнгын бэлтгэл сургуультаас нь илүү их бэлтгэл болдгиймаа гэдгийг энэ одоо бүхий холбоог тэргүүлж байгаа аль аль талынхын улсууд хамгийн сайн мэдж байгаа шүү дээ. Өөрсдөө ч одоо манийг бодох юм бол залуу болгондоо барилдаж ноцолж явж исэн юм улсууд төр төмний хайр хүндэтгэлийг хүлээсэн хүмүүс байж дээ. Цагаан сарын барилдаа ингээл араас нь залгаад ирнэ.
Ийм нөхцөл байдал дээр дээрээс нэг цагдаа хийлцэн ингээд болжиж болдгоо болчхоор ингээ хаалгуудын цөмөлж очих гээд идэг. Одоо болохгүй болохоор та нар төрөл хамгаална гэсэн хууль байж идэг. Ийм нөхцөл байдал байгааг бас өнөөдөр хэлсэн байсан. За Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Зандаа хүүгийн бол жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас бэр туслахуудынхаа нэрээр мөнгө авч байсан баримт дэлгэгдэж байна гэдэг олдоо цэгмэний линк надад олохгүй байсан мэдээлэл дөнгөж сая шийдэгдээд ирж байна. За энэ холбоос мэдээлэл юмнууд нь байна. За хөрөнгө орлогын мэдүүлэгт нь дурддагдсан компани аж ахуй нэгжийнх нь нэр регистр нь ингээд тавигдсан байж байна. Тэгээ энэ мэдээллийг бас олоо юм онцолж олон нийт хүргэсэн байсан. За одоо ерөнхийлөгч ямархуу байдлаар яах юм гэдэг их дүгтөө ийм нөхцөл байдал үүслээ. За дахиад бас өнөөдөр нэг зүйл яригдсан. Улсын дээд шүүхийн шүүгч томилох үеэр энэ шүүхийн эргэн тойронд байгаа асуудлыг улсын хурлын гишүүн инх гамгалан нийтэд гаргаж ирж ярьсан. Ерөөсөө шүүхээр орсон асуудлаа шийдвэрлүүлсэн иргэдийн 80% нь шүүгчдэд гомдолтоос авдаг байна. За мэдээж хэргийн шүүх гэдгийг бид бас наантаа цаантаа ойлгож байгаа. Хоёр хүн зарга мэдүүлээд шүүхт очтойход хоёулаа гомдлого гарна гэж байхгүй. Нэг нь асуудлаа өөрийн талд шийдвүлээд гарахад энийгээд гарахад нөгөөх нь гомдоод урлал гарна. Мэдээж хэрэг. Хоёулаа л буруугүй гэж шүүхт хандж байгаа. Гэхдээ чи нэг 50-50% ядаж баланстай юм байна байхгүй. Манайд тийм байдгүй. 80% баланстай. Тэгэд энэ инкамглан гişүү юу гэж хэлсэн гэхээр зэрэг ерөөсөө энэ шүүх бүрэлдэхүүн чинь улс төрчдийн захиалгаар хэрэг шийддэг. Энэ хэмжээгээр шагнал хэлбэрээр албан тушаал ахидаг болдоо шүү гэдгийг ярьсан байсан. Би үзүүлэх гэжсэн даа чи ингээд цаг болчихж байгаа юм л да. Тийм ээ. Би бас уншиг гэж бодож байсан цаг дуусчлаа. Тэгээ сүүлийн үеийн цаг болоос бүр үнэхээр хаана хүрэхгүй л боллоо доо. За одоо бодвол би их ярьж байгаа байлгүй дээ. Ямар өөр одоо ямар гуруулаа дөрүүлээ байгаа ш. За Монгол коммент пүрэв гарагийн дугаарыг үзэх танд хүргэсэн 18 цаг 42 минут болтол бидэнтэй хамт байсан баярлалаа. За TVS Mongolia пэйж дээр бас үзэгч таахын санал сэтгэлээ бичээд ороод ирээрэй. Бүгдээрээ хилэлцгээе. Бүлээ усаар угаая. Баасан гарагийн Монгол комментиг маргааш ёстой олон асуудалгүй захидлын өдрөөр нь та бүдгийн санал сэтгэл дээр түшгэлж хүргэнэ. Маргааш 18 цаг тэг минуттай эргэж уулз яваарай. За. Манай пүүж итгэхгүй инээ гэдсэн. За. Монгол комментэд нэгтгэе. Дараа төлбөр төлжилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг болно. Unitel. Дараа төлбөр төлжилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг болно. Unitel. Хаяж коммуникэйтэнд өрцөн үед Кагуци бидний туслахаар